Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх бүгд найрамдах Чех улсын ерөнхийлөгч Федор Павлын урилгаар тус улсад төрийн айлчлал хийлээ. Талууд уламжилт найзлаг харилцааны түвшнийг ахиулж боловсрол, байгаль орчин, хөдөө аж ахуй, спорт, хууль эрх зүй зэрэг чиглэлээр засгийн газрын хоорондын хилцээр болон байгууллага хоорондын хамтын ажиллагааны баримт бичгүүдэд гар үсэг зурлаа. Манай улс бүгд найрамдах Чех улстай нийгмийн хамгааллын хилцээр байгуулсан. Үүний үр дүнд тус улсад ажиллаж амьдарч байгаа манай улсын иргэд нийгмийн даатгалын шимтгэлд төлсөн мөнгөө тэтгэврт гаргахтаа тооцоолох боломжтой болсон юм а. Айлчлалын хүрээнд гэрүүлэх хөдөлмөр нийгэм хамгааллын сайд инх хамглан бүгд найрамдах Чех улсын шадар сайд өгөөд хөдөлмөр нийгмийн гэргийн сайд Мариан Юричката албан ёсны уулзалт хийж хоёр улсын хоорондын нийгмийн хамгааллын хилцээрийн хэрэгжилтийг сайжруулахар боллоо. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх бүгд найрамдах Польш улсын ерөнхийлөгч Анджен Дудагийн урилгаар тус улсад төрийн айлчлал хийж байна. Төрийн айлчлалын хүрээнд төрийн тэргүүнээр албан ёсны хилцээ хийлээ. Хилцээний үеэр Монгол Польшийн харилцаа хоёр талын хүч чармаалтын дүнд эдийн засаг нийгмийн олон салбарт идэвхтэй өрнөж угаад сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байсан юм. Уламжилт найрсаг харилцааны түвшнийг ахиулахын зэрэгцээ эрүүл мэнд, хөдөө аж ахуй, боловсрол, шинжлэх ухаан, палеонтологи, археологи, хэвлэл мэдээлэл, соёл, кино урлаг зэрэг салбарт хамтран ажиллах тухай 10 гаруй баримт бичигдэх гар үсэг зурлаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн стандартад улсын үзлэг хийсэн байна. Манай улсад хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн 156 стандарт мөрдөгдөг. Улсын үзлэгээр одоо мөрдөгдөж байгаа 47 стандартыг нийтэд нь дахин хянах, 6 стандартыг холбогдох заалтыг хянах, 57 стандартыг хүчингүй болгохоор болсон бол 46-гийн хэвээр мөрдөхөр болжээ. Нийгмийн хамгааллын тухай Монгол улс болон бүгд найрамдах Австри улсын хоорондын хилцээрийн төслийг хэлцэх шинжээчдийн түвшний эцсийн буюу 3 дахь шатны хилцээг энэ сарын 11-ээс 13-ны өдөр зохион байгууллаа. Энэ үеэр нийгмийн хамгааллын тухай хилцээрийн болон хилцээрийг хэрэгжүүлэх удирдлагын тохиролцооны төслийг шинжээчдийн түвшинд эцэслэн тохиролцсон байна. Нийслэл Ротори, Хонконгийн Ротори клуб хамтран хүүхдийн гэмтэл согог сэргээн засах чадвар бэхжүүлэх төслийг хэрэгжүүлж байна. Төслийн хүрээнд протез, ортопедийн мэрэгчлэлтэн бэлтгэх сургалт зохион байгуулахаар санал солилцлоо. Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлж буй цар тахлын үед хариу арга хэмжээ авах нийгмийн хамгааллын төслийн төгсөлтийн аргачлал хөтөлбөрийн хүрээнд хамрагдаж буй сургалтын байгууллагуудыг чадварчуулах сургалтыг зохион байгууллаа. Гэрүүлэх хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Жайко олон улсын байгууллагатай хамтран 2023 оноос Монгол улсын зорилт төлөвийн иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих замаар бие даан амьдрахад нь дэмжлэг үзүүлэх тогтолцоог бүрдүүлэх төслийг хэрэгжүүлж ирсэн. Төслийн 2 дугаар үе шатны төлөвлөгөөний хүрээнд хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээний зөвлөхийг бэлдэх 2 дахь удаагийн сургалт хилцүүлгийг 2025 оны 3 дугаар сарын 12-ны өдөр зохион байгууллаа.